Тэгэхээр тэгэхээр энэ За random бүү надаар stand up дээр тоглоно. Барай. Энэ яц. Одоо энэ цаг дуустал хэдүүлээ хүлээе. Бичлэг зогсчоод байна. Цаг эхэлсэн 1. Яа, хоёрыг унагаагаад. Оо, алтан байган. Адил нь хоёр ерөөсөө аваа тархидаг гаяа. Дахиад shotgun. Одоо shotgun юм шүү. Одоо би pro биш дээ, guys. Намайг тийм pro-гоо. Оо, за. Дээдлэхтэй нэг өргөх гэж байгаа. За, би бас миний контрол гэдэг нэг сонин контрол шүү дээ. Дээд талаас буудаад энэ тэд нар миний би бүр 8 хаа. Бол одоо эндээс за, угаасаа би миний амь бага байсан тийм. My name is Bitch. Йоо. Хэдүүлээ угаасаа буудаж чадахгүй. Энэ шин. Буудаж чадахгүй зүгээр л. Энэ давхралтаа суусан шүү дээ. Энэ хамгийн тэнэг дээ. Хэдүүлээ хүмүүс. Энд бууж шүү дээ. Намайг харц. Яа. Гэтэл энэ дээр ходсон чинь шүү дээ. Зүгээр л хэдүүлээ. Яа, энэ faster гэж. Энэ угаасаа pro гаа юм. Гэхдээ 10хан level тэй гэхээр. Нэ. Өө биш юм би. Нэг юу байна гэж тал. Help me, AK. Оо, энэ fast back тийм эвтэй зөндөө яваадсан тийм юм. За шууд Та нар хүссэн буугаа авч байгаа ч би random За, эвгүй guys. Хэдүүлээ бараг бид хэдээс ингээ хоёр оноогоор илүү байгаа ч юм байна. За. Чадахгүй байна. Ядаргаа. Утас эрэгч болохгүй маань. Тэгээд л тэгээд Villager нь л тоглож төө. Төлөө голно. 11 level дээ. Угаасаа биш нь апнэцэн байгаа. Энд тэгэхээр энэ дээр одоо нэг гайгүй болчихсон. Яагаад дандаа надаа ингээд шолохгүй ирээдсэн юм бэ? Тэгээд ингэж байгаа нэг арай гайгүй юм юу юм. Тэр юм Тэр энэ ямар өдөлнөнгийнх нь Аа, за. За, ийм 40 нөгөө ийм байх юм. Би түрүүн түрүүний нэг хэдэн 10 хэдэн level тэй өрөөч. Зөндөө л case задалсан дахиад шатахгүй юм. Юм уу? Би ямар Саяных яг иймэрхүү түр шүршдэг байсан тий. Би яг Нөө энэ нарийг нь хараад байгаарай. Зака. Энэ Зака биш ээ. Оо, энэ дээр нэг guy. Түрүүний guy яг сая намайг харсан. Тэгээ хийгээд гялс эртхэн буугаа. Түрүүн би яг ийм буугаар ч буусан юм байна. Макарон. Оо. Буудлын дарагдсан байна. Хэдүүлээ. Дараагийн бичлэгээрээ хэдүүлээ шүү. Тэгээ та үзэж байгаа хүмүүс нь ядаж нэг 10 коммент авчмаар байна. Угаасаа би цуглахаар тоглож чадахгүй. Олд элчээ гинэ. Ой, RPG юу гэдгийг үзүүлэхгүй. Монголиа 8. Ганцхан хүн Түр апаар алсан юм байна. Йоо, яагаад заавал би гэж Ямар тэнэг. Гэтэ хэдүүлээ өмнөхөө бодвол нэг хожилтой. 40 49 боломж байна. Энэ бууч. Ерөнхийдөө арай тест юм болоорой. Оо. Энэ хөөрхөн байгаа. Энэ shotgun-аа болиод өгөөч. Йоо, ямар хэцүү байгаа юм. Өө. Яасан бэ? Тэгэхээр тойшилж бодвол арай дэмэж 10 секунд, 10 секунд, guys, 10 секунд. Дөнгөж тэр 56. 8 2. Би угаасаа энэ байгаа бол тоглогчтой сугаасаа хоёр. Дараа нь тий. XP нэмчээч. За энэ удаагийнхаа бичлэг үзсэн хүмүүстээ баярлалаа. Та бүхэн маань sub болон за энийг дарчих л та тэгвэл одоо энэ дээр явчих чинь билүү яахт. Та нэг дарчи ямар ч лээсэн 1-1 болоод тэнцчлээ. Тэгээ энэ дотор аймар байлжсан найч найч. А хэдүүлээ тэгвэл шууд тэр талдаа орж байгаа байх чи. Угаасаа бидний ганц чадах. Хэдүүлээ үгүй барьчих гэж нэр рандом болсон. Угаасаа хэдүүлээ шотгон авсан чи. Одоо угаасаа shotgun заяа. За Спир. За энэ дээр гоё бууд байна. Гэхдээ нөгөө дэмэж өгдөг тий. Макаров. Тэгсэн чи би энэ чинь отлогны Оо, шууд safe рүү орох гээд байгаа юм байна. Энэ чинь яг За яах вэ? Яах вэ? Би багтаа 3 ап. Энийг чи хүлээж байсан байхгүй юу те guys. Чим хол бас аптай гая. Үгүй холдооч те би лалаас чи. Энэ яг камеран дээр хуруу тэглэж чад. Аа. Нэр нь тийм нэр цогтөг. За, ийм юм ба, ийм юм. Тэгээд ч миний энэ отлогтой буунуудыг би тэгээд тэгээд. Гэхдээ хэдүүлээ энэ яг энэ challenge дээр дахиад энэ challenge дээр хэдүүлээ дахиад part гэж 2 гэж хийнэ. Тэгээд яг part 3 гэж хийгээд хийнэ. Authentic яана. Нэг гуут нь л яасан. Яа. За, минут 10 секунд цаг бол зөндөө л байна. Арай л. За, 7 6 5 4 3. За, саяных би угаасаа би юм тийм. За, хэдүүлээ ямар ч л байсан тэгээд яаж хоёр удаа ярьж нэг хөдөлгөөнтэй байлаа. Тэгээ ихэнхдээ хэдүүлээ сая Сэм ярьсан гэснээр Сэм системийг авчилсан. Одоо хэдүүлээ нар гоё юм хнэ. Ямар мяа юм бэ? За, тэгээ миний бичлэгийг үзсэн хүмүүстээ баярлалаа. Тэгээд миний бичлэгийг үзсэн хүмүүс лайк болон sub дараарай..